очих газар хүртэл 67.1 км юм байна. 67.1 км. Тэгээд Пусан хот руу явж байгаа. 67 цаг гарan явах нь тий. Цаг явах юм да. Жоохон гэрлэн дохио мохоо юуг тооцвол нэг цаг явах юм байна. За, 60 км цагийн урт 40 минут л явах юм байна. Пусан хотын зүгт явж байна. За, бид гурав бол машиндаа нэг иймэрхүү байдалтай гурав. Энэ хоёр сая гэртээ оронгуутаа нуугдсан новширсан ингээ баригдчихэж байгаа. За, ийм байдалтай явж байна. За, одоо хурдны замаар Хэвэндэ орох хурдны замаар явж байна. Анян туннел 500 м гинэ. Одоо туннелээр орно. За, хурдны зам дээр 100 100-аас доош километр цагийн хурдтай хориглодог тий. Хүмүүс би зөв ойлгож байгаа зү. 100-аас доош хурд километр цагийн хурдтай хориглодог. Анян туннел. Уулуудаа ухаал гаргацсан. Аа дээ. Зам бол дэлхийд үнэндээ хөгжиж байна. Манай Монголд эхлэх гэж эхэлж чинь биш, эхлэх гэж байгаа юм. Тийм амар ч. За, замын хоёр талаар харагдаж байгаа ой бол ингээд сэрэг нягтаршил багатай залуу шилмүүс молнууд нь нялх, ер нь бол харьцангуй залуу ой байгаад байгаа. За, хурдны замаар 120 км цагийн хурдтай явж байна. За, хурдны замын төгсгөлөөр за ёстой өндөр өндөр барилга өндөрлөсөн Пусан хот руу орж бид нар Солонгосыг нийтдээ хот улс гэж ойлгодог. Ерөнхийдөө энэ Сөүл, Пусан хоёрт ээлжилж буудаг болохоор л гэж ойлгодог болохоос яг үнэндээ Солонгос газар тариалангийн эх орон, мал аж ахуйн эх орон, тэр тэрсмээ урмал тариалангийн эх орон юм билээ л дээ. Энэ хэдэн хотуудаас бусад газар бол ерөөсөө нүх болгонд олдсон алга дарам газар болгонд зай болгонд л урмал тарьж амьдардаг. Тэгээ 60 сая хүнээ амьдаж идэг. Ийм хот байж байгаа. Улс байж байгаа, хот улс. Энэ бол тойроод одоо хэдэн сая хүн ногоо тарьдаг. Ийм улс байж байна. Nice. Хэвэндэ хот шүү. Marine City. Аа. Гоё маа тий. Хэвэндэ Энэ дээр амьдралгүй юм. хотын гүүрэн дээр. Шууд дотор сонин болчих. Үгүй 1300 чи аль түрүүн нэг нь яваад дахиад 1 км дахиад тэд гэж гарч ирж байгаа. Тэгэл харагдчих. Өөрчлөлт орно. Шударга бусын хонглоор яваад. Шударга бусын хонгил ийм хол байд юм байна. Яа, энэ бас айгүй дарамттай хол. Ер нь удаан ийм хонгилоор явах юм айгүй дарамттай санагдав. Цээж байж хамгийн манд авчтай. Яа. Алтан хуйг гээд бас нэг Монгол найз маань энд юу байх хэвээр. Зочид буудалд буусан байх хэвээр. Тэгээ энэ 25 цаг гэдэг нэртэй. Зочид буудлыг зааж гисэн. Харин хөөрхөн бүүд бүүдээсээ л хөөрхөн тохилол юм байна. Энэ чинь юутай чи те юутай чи нэг юм цас орж байгаа үг юм байна. Юунда? Яагаад? Тэд дальжганаа тэгчлээ. Дальжган дээр халцсан чи. Байна. За нэг иймэрхүү байдалтай байж тэгээд нөгөө найзгаа гараад ирэхээр уулзаад энэ чи өрөө авна. Өрөө асууж идэх үү цаанаасаа. За бид нар одоо явсаар байгаад Пусанд ороод ирсэн. Тэгээд Сундай Отгоо Гүншмэд дөрөв дэлгүүр хэсэж байгаа. Энэ хоёр бас юм харна. Бид хоёр бас гэр орондоо очих байгаа юм чи бас нэг ойр зуурын жоохон жоохон юм авъя гээд тэгээд явж байгаа. Энэ Монгол орны газар зөндөө билүү? Аа? Байгаа лөө? Сундай Монгол хоолны газар орж хоол идэх дуртай дургүй юу? Аа. Тэр дуртай шээ. Ойлгохгүй байх тий. Энэ тэгээд тэр Сөүлийн Түндөөмөн дээр би тэр залуус энэ тэр гээд Монгол хоолны газар орсон. Уучлаарай залуусынхаа надад ерөөс таалагдаагүй. Хоол нь бол сайхан байлаа. Гоё хоол хийж билээ. Үнэхээр мах ихтэй тий. Монголоо санасан монголчуудад сайхан хуушуур бууз муузаар үйлчлээл надад аягүй гоё санагдсан. Гэхдээ нэг л цаанаа нэг юм яргуур нэг тийм дээрлэхүү. Ер нь манай монголчуудын нэг үйлчлэгийн соёл байдаг шүү дээ. Зүгээр нэг юм. Би бол харин эсрэгээрээ хүний газар ажиллаж байгаа монголчууд харин ч монгол хүнээ солонгосуудын нүдэн дээр илүү хүндэтгэж үзүүлээд, хүндэлж үзүүлээд те монгол хүнийг хүндлэх ёстой юм шиг, монгол хүнийг хайрлах ёстой юм шиг үзүүлээд. Нэг л энэ цаанаа л нэг юм яргуур дуурж ядсан. Би 2 3 удаа орж хоол идсэн. Нэг л надад нэг аймар муухай ч явах нэг тийм сонин сэтгэгдэл төрсөн. Хөндий хүйтэн те. Би ингээд аягүй олон газраар ингээд яваал ирж тэд нар бол хэлэх л байх л та. Аа чи байтугай чамаас цаадах өчнөө монголчууд энүүр орж хоол идээ гард ч юм уу ийм цаашаа гэх байх. Би аягүй нэг олон газраар явбал хүний газар явж явж Түндөөмөн дээр монголчууд байгаа. Монгол хоолны газар ороод монгол хоолоо иднэ гэл аягүй гоё баяртай. Ингээл орсон чинь нэг юм та юу авах юм? Аа хөө за юу гэл нэг юм аймар дээрлэхүү ч юм уу те муухай хөндий хүйтэн. Ер нь яагаад монголчууд бие биенийгээ ерөөсөө хайрладаг юм бол би хайрын тухай аягүй ярьдаг. Гунигтай сэтгэлийг аргаж хайрлаарай. Зүгээр л хүний газар явж байгаа монголчууд нэг нэгнийгээ хүндлээд хайрлаад хоорондоо гоё уулзаагүй удсан монголчууд те хоорондоо гоё мэндлээ сайн уу найзаа майзаа гэд уулзаа сайн байна уу та сайхан явж гинэ ингээд хоёр гурван үг солиод ярилцаад энэ дэлхийн хоорондын хоол авч чи нэг юм ярвалзаал аа юун дааж гайхуулаад байгаа юун дааж архаад байгаа нэг надад аягүй таалагдаагүй. Тий тэгэл нэг монгол хүмүүс гэхээрээ нэг нэгнээсээ зугтаагаал мэндлэхгүй те нэг хулгайч хулгайчаасаа хулгай хийх гээд байгаа юм уу хаашаа юм те. Монголчууд тааралдаа хоорондоо мэндтэй устай нэг гоё найрсан гээд Оросууд энд байгаа тажикууд казакууд ямар гоё юм те. Аймар гоё бүлэрхүү аягүй гоё найрсан юм. Манай монголчууд л гэж нэг яатсан юм бэ нэг ярвалцсан хэн надаас таниад мөнгө гуйж болж гэдэг юм уу? Эсвэл Солонгос руу дандаа хулгай хийсэн хүмүүс хүрээд ирдэг юм уу? Нэг сонин юм дуугарч ядсан. Би л ингээл Түндөөмөн дээр ирээд монголчуудын дунд ирнэ гээл аягүй баяртай байсан миний тэр сэтгэл ингээл Монгол хүн монгол хүнээ хараад зугтаагаал. Тэгэл намайг ингээл камер өрөөл бичлэг хийгээд эхлэнгүүтээ би игээл монголчууд ийш ийшээ зугтаагаал ингээл нуугдаал хулгай хийсэн юм аа. Ялгаа байхгүй адилхан хүний газар ирээд бүгдөө жорлоо угаагаал таван цус болох гээд Монгол улсын нийгэм ард иргэдээ тийм л хогийн байлгаж байгаа юм чинь адилхан амьдрах гал ядаал явж хийж тэ хайш энэ жорлоо угааж угаач Монголд очоо асоод байж яхаа хэдэн төгрөгтэй нэг бааварлаа тий. Тэгнэ тэгсэн мөртлөөс энд байхаараа тэгэл үхэж байгаа юм шиг зугтаагаал нэг нэгнээсээ зугтаагаал. Мэдэхгүй би л нэг ч монгол хүнийг надаас юу хулгай хийчих бол нэг ч монгол хүн надаас мөнгө гуйх болов нэг ч монгол хүн тэгнэ ингэж бодоогүй. Би монголчуудтайгаа уулзах болгондоо, тааралдах болгондоо аягүй баяртай байсан. Гэхдээ аягүй гомдсон. Ер нь манай монголчууд ямар шогийн юм бэ гэл. Монгол хүнээ муу хэлэх дургүй, монголчуудаа муу хэлэх дургүй. Гэхдээ энд бол яалтч байхгүй л одоо нэг шогийн санагдсан юм. Хулгайчууд шиг бөөн хулгайчууд байгаа юм шиг л нэг нэг зугтаагаал яруулзаал таталцаал хоолны газар нь оронгуут нөгөөдүүл бас нэг юм ярваасан тэ дуугарч ятсан. Тэгээд хоорондоо уулзахаараа бас дуугарч ятсан. Болдоггүй камер гаргаад ирвэл бүгд зугтаасан, айсан тэ нэг л өөр ширтээ хулгай хийсэн хүмүүс шиг царай. Монголчуудаа зүгээр л найрсаг бай л дээ. Монгол хүнээ хайрлаа л да. Монгол хүмүүс бие биендээ хүний газар явбал амь нэгтэй бай л да. Бие биендээ хайртай бай л да. Өөр бид нарт юу хэрэгтэй юм бэ? Яах вэ? Хүний амьдрал ингээ хүнд жоохон л юм байх тайп биш дээ. Цөөхөн хэдэн 3 сая хүрэхгүй монголчууд тэгээд бие биенийгээ л хайрлахгүй бол бие биенийгээ үзэн ядаал бие биенийгээ хулгайч гэсэн нүдээр хараад байвал бид нар яаж амьдрах юм бэ? Солонгост төрсэн миний хамгийн эмгэнэлтэй бодол бол монголчуудын тухай бодол байсан. Тэ? Одоо ингээл хүний газар явж байгаа манай отгоо ингээл бид тэр 2 өдөр ажил амьдралаа хаяал туслаал яваал. Монголчууд бүгд нэг нэгэндээ ингээл хандчих юм бол Монгол мандан дөө тэ? Би тэгж л бодож байна. Тэгээ сайхан монголууд байна. Гэхдээ сайхан монгол маш их ховор байна шүү. Үнэхээр ховор байна. Муухай монгол хүн зөндөө их. За баярлалаа. Буулаа. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн зорилго бол Солонгосын дэлгүүрээр юу байна гэдэг нэвтрүүлэг. Хамтдаа дэлгүүр хэсье. Хамтдаа дэлгүүрт юу байгаа юм? Солонгосын дэлгүүрт юм ямар үнэтэй байгаа? Хувцас хунар юу байгаа юм гэдэг. Ийм дугаар нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ хүргэнэ. Эмээ энэ чи юу зарж байгаа юм? Баахан сүү. Аа. Эмээ энэ чи юу зарж байна? 안녕하세요. 안녕하세요. 뭐 사주십니까? Аа. 네, 약국입니다. Баахан сүү, йогурт, тараг. Аа. Хөөрхөн ашиг юм байна. Гээл инээгээл. Монголоос ингээ сүү зааж. 감사합니다. За энэ хоёр чи юу л хийгээд? А цэвэрлэгээний компани тий. Юу гэдэг билээ цэвэрлэгээ чи? А? Чансуу. Чансуунд явна гээл монголчууд гэдэг л. Солонгосоос гутлаа аваад шал дэмий. Яа. Солонгосын гутал энд чинь нэг айхтар хүйтэрдэггүй болохоор арьсан гутал маш ховор. За нэгөр тэгэл арьсан гутал Солонгос эмэгтэйчүүдийн загварын бололтой. Энэ булга биш те. Булга гэхээс чоно шиг чар харагдаал явчихлаа. Тэр хүүхдүүд нь ингээл хөдөж өгөх гэж байгаа мөртлөө дээгүүрээ ийм зузаан зузаан гүртэг өмсөөл доогоороо хөл үз. Бүх солонгос залуучууд тийм. Яг хариугүй хөлдөж өгөх гэж байгаа юм шиг юм яа. Тэгсэн мөртлөө доогоороо хөл нүцгэн л явж идэм байл. Хей, үзэн ядаж байна гэдэг. Цамцаш. Ээ, Солонгосын гудамжны зах гараад ирсэн. 근데 멘티가 진짜 좋아요. 이거 써보는 게 되게 재미없. Аа, ингээд. Яс намайг ганцаараа яриад шоолоод байна уу? Аа. 우리 집 고기 구우는 완전히 재구매. Энэ яс гоё юм бэ энэ? 네, Аа. Энэ гоё юм бэ? Тийм байгаас Republic Франц Republic гэсэн. 왜 찍는 거야? 고맙습니다. 그냥 궁금해서 그냥 몽골에서 온 기자인데요. 네. Аа. 한국 Мм, гоё юм. Би ийм зүйлтэй 네, 먼저 말을 말씀하시는 게 дуртай. 그렇죠. 150 мянган. 150 мянга. Өө Монгол мөнгөөр чи бараг 300 мянган биш те. 괜찮아요. Аа энэ гар хийцний юмнууд юм уу? 이렇게 해서 이렇게 끼워가지고 한번 감으면 되거든요. 이런 식으로. 그럼 제가 하고 있는 거 똑같아요. 색깔은 보라색 지금 3개 있어요. За. Булган шүүпнүүд, булган шүпний үнэ асууя хоёулаа. За энэ шар булган шүп ямар үнэтэй асуудаа энэ? 이거 850 мянга Монгол мөнгөөр 이거는 35만 원. Энэ 350. 350 мянга Монгол мөнгөөр 700 мянга хамтах юм биш те. Өөх. 이거는 18만 원. 다 가격이 Энэ 180. Тий саарлаг өмсөө үсттэй. 예, 안에도 많이 있습니다. 그게. Энэ дотор байгаа гэж. 안에 많이. Тийм. Эрэгтэй байна уу асуудаа. 이거는 그냥 가죽으로 남자 거고. Энэ зүгээр арьстай эрэгтэй хүн. 요거 밍크인데 남자입니다. Тэр булга Аа. 예. Тэр 요거 эрэгтэй юм 남자 уу? 거고 예. 또 아. 요것도 남자 거고. Аа, за энэ ч тийм юм байна. 할아버지 같아 이건. 예. Энэ гоё юм 그리고? сүртэй. 요것도 남자가 입습니다. Аа, энэ үү? 이거 예. 이거 멋있어요. 이거 얼마예요? 이거 28만 원. 28만 원? 280. Үзээ. Өө надад яг 돼요. 이거 남자는? 한번 입어보세요. За би үзье. 이거 입으면 멋있어요. За. 예, 남자 겁니다. 아, 좋네요. 체격이 크니까 멋있네요. Гоё бие, том биетэй болсон. Гоё. 사이즈는 잘 맞는다, 그지요? 다시 한다. 아, 요거는 이렇게 팔을 내려면은 괜찮고 뭐 장갑 같은 거. 다시 Энэ ч одоо тэгээд гоё л гэхээс илүү хөдөө өмсвөл зүгээр. 체격이 커가지고 멋있구만은. Дээлэн дээр бол гоё юм байна те. Харин тийм. 280 мянгад чи Монгол мөнгөөр 500. Энэ юуны арьс юм бэ? 이거 뭐예요? 폭스. 아, үнэнийх юм байна. Аа, Fox. Аа, Fox. Аа. Fox. 여우 폭스. Бараг л бүкс гэж байгаа сонстой. 예, Fox. 멋있지요? Юуны арьс? 겨울에 뭐 Хамгийн доош хийдий үнийг хямдруулах. 좀 깎아주시면 얼마까지 깎아주실 수 있어요? Нэг 10 20 мянган төгрөг хямдруулж өгч чадна. 예. 근데 Том биетэй хүн таарах юм ховор штэ манайд энд л байна. 어디에요? 어디? Ийм ороолт авсан. Бурбери. Тэгээ ингээд 100% ноосон ороолт. Англид үйлдвэрлэсэн. Бурбери гэнэ. Энэ цүнхэнд ичдэг юм уу? Зэгт. Аа? За Солонгосын нэг гоё заншил нь ингээд захын нь хажуугаар хоол нь дандаа цуг явдаг. Тэгээ ер нь зах манайх бол ингээд мэргэжлийн хяналтанд ажиллаад хориод ингээд байхгүй болоод энд бол ингээд хоол нь заавал цуг явдаг. Тэгж байж энэ зах нь өөрөө бас утга учиртай байдаг. Гоё байдаг юм байна. Надад ч гэсэн энэ аягүй таалагддаг. Ингээд юудаа хийгээд явчихдаг аягүй гоё. Гоё санагдав. Тийшээ орж үзэхгүй. Энэ гоё хямдрал болоод энэ гудамж тэр чигтээ 5000 10000 болчихжээ. Юмнууд нь лаг гоё хямдхан. 1000 10000 10000 10000 гэх түүх юм шүү. Тэгэхээр нэг юм дандаа эмэгтэй хувцсууд байдаг юм байна. 잠깐만요. 편하시면은 예, Аа, 받는데. тийм. Ингээд үзэхээр бол миний гар ингэ дээш явна. 근데 이제 이거하고 여기하고 이거하고 같아요. Хоолой 예. та хоёр ижилхэн байдаг гэнэ. Энийг авчих. Одоо. Энэ өмдүүд нь 55 мянга гинэ. Монгол мөнгөөр. 110 мянга юм байна. За яа тэгээ яах вэ? Нэрэлээ хавчихан жагаад нэгийг авах юм байна те. За гоё загвартай гоё өмднүүд ерөөсөө олдохгүй яваадсан чинь харин энэ дээр л байж үнэн гоё зах байна дөө энэ тэгэл. Өмднүүд нь хямдхан энэ цамц надад таалагдаа л байна. Айгүй цэвэрхэн харагдан те. Аа нэг мэдсэн чи баахан өмд аваа хэдэн өмд аваа хийсэн бэ? 3 4 өмд аваа. 아니 Баларсан юм боллоо. 그게 아니고 За энд бол өстой гоё цагнууд 3박 4일이니까 어제부터 안 나왔으니까. 그래서 일요일 날 뭐. ном ном гоё цагнууд байна дөө. 선물이 나가 뭐 이 정도는 뭐. Цаг ч надад зөндөө байгаа л та. Солонгосчууд брэнд их дуртай, брендийн лого загвартай юмнууд их олон байдаг юм байна. Гудамжны захаас ийшээ брендийн дэлгүүрүүд нэмэгдэж байна. За энэ гудам бол тэгэл тэр чигтээ бүхий л брендийн тэр цаанаас ахуулаад ингээд харуул тэр Spider байна, Skechers байна, Boulder, Mammut. За тэгэл National Geography хувцсанд аймар дуртай. Дааш үнэн дийлдэхгүйсэн мангар үнэтэй. За би одоо Reebok-ийн дэлгүүрийн үүдэн дээр зогсож байна. Reebok-ийн юмнууд ямар үнэтэй вэ харъя. Би нэг спорт хувцсанд дуртай биш л дээ. Тэ яах вэ ороод харчвал 89 мянган цамц нь. Цамц нь 89 мянга, 89 доллар гэсэн үг. 100 70 80 мянга гэсэн үг. 199 мянга. Юм үнэтэй юм. За юу юу. Аймар үнэтэй юм байна. За ерхэд иймэрхүү Reebok-ийн шар куртик 319 мянга гинэ. Энэ бас нэг хэсэг нэлээн брэнд болсон куртик те. За тэгээ Мамут тэгээ чинь G Star Sport New York чинь мэдэхгүй. Энэ бас хөөрхөн ингээд заримгаа зараал явна юм ээ. <laughs> Тэ нэг юм арай. Заримгаа зараал. Оо. Аймар машин унтсан юм шүү те. За хүүхдүүд дэлгүүрээсээ л. Гон цаашаа гарахгүй болоорой. Машин. Филагийн дэлгүүр байна. Фила ёстой гоё. Гоё бүс шүү. Филагийн куртик аваад өмсчих юм. Фила хямдраад 49 мянга болжээ. Энэ хэд болсон юм бол энэ? Энэ шинээр гарсан юм биш. Мэдэхгүй. Одоо энийг 125. 아, 10만 9천 원. Гоё юм шүү дээ. За энэ бас. Бас 88 box гэдэг дэлгүүр. Бүх юм нь хямдраад 7800 болсон байна. Энд ингээд хямдраад 100000 болсон байна. Наач гоё юм байна те. За 88 box гэдэг нь бүх юм хямдарсан. Тэгээд 15,800 ийн цүнхнүүд 13,000-ын малгайнууд ийм малгайнууд. Тэгээ хагас бүтэн сайн өдөр болохоор эдгээр ингээд хямдрал зарладаг. Тэгээ хямдрал нь бүр үнэхээр бодитой аягүй гоё хямдрал зарладаг. Энэ аягүй гоё таалагдсан ганц гоё юм энэ дээ. Энэ хантааснууд гэдэг чинь 13,800 нэ. За ороолтнууд 18,800. 그리고 이거는 뭐 생선하고 이런 거 들어가죠. 생선, 야채. 아니요, 됐어. No, no, 나 지금 할 일 많아. 안 돼, 안 돼. No, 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 no. 죄송합니다. No. Нөгөө үдээнийх нь шөлнөөс нь мангар их хийлгээ авчихсан. Яг хонины шөл ууж байгаа юм шиг. Тэгэхдээ загасны амттай. Гоё. Энэ Монгол охин юм шиг. Нээрээс мөрөөдөж чадахгүй. Яг одоо чи хараарай. Timberland-ийн гут өмссөн. Доогоороо зузаан хороон өмсдөг. Дотроос яагаад тэгэхээр Солонгосод доогоор хэлээс нэм зузаан өмс өмсөхгүй. Тэгээ Timberland-ийн зузаан гут бараг өмсөхгүй те. Барьсан гутал тэгээ юм захтай гүрт. Цүнх мөнх юу ингээ гоё гоё жигд үүрсэн яг монгол хүний шинж байгаа. Ladies and gentlemen, we got it. Эд нар чи ингээд доогуур хөл бөсөн явж байгаа. Одоо Солонгос эмэгтэй энэ явж гинэ. Хөлөөрөө нүцгэн. Nil Print On The Spot, Under Armour, Discovery, Supreme. За Onitsuka Tiger ч гэж ёстой мэдэхгүй байна. Энд гэхдээ ямар брэнд эд орж үзнэ. Энэ Puma-гийн дэлгүүр байна. Around байна. За тэгэл урагшаа Lacoste байна. Тэ? New Balance байна, Innisfree байна. Puma байна. Descent байна. За тэгэл бүгд байгаа юм байна доо. Gentle Monster бас байж байна. Ер нь брэнд тэгээд юу вэ? Юм иди. Энийг бас харчаад орой. Пүүзний брэнд юм байна. Onitsuka Tiger. Ой, айгу гоё пүүзүүд юм шүү дээ. Тийм бол айгу гоё юм сонгодог загварын хийцтэй пүүз байд юм байна. Onitsuka Tiger. 안녕하세요. Нэг юм зөөлөн маш хөнгөн тэгээд айгу тийм зөөлхөн материалтай тийм брэнд байд юм байна. Тэгээд дотроо бичлэг хийхгүй гинэ. Оо энэ ч мангар урт куртк байж штэ. Puma эдэр гээд. Аа. Том шар урт. Энэ ямар үнэтэй юм бол? 이거 얼마? Oh my God! Wow! 얼마요? 44만 9천 원. 449 мянга. Энэ гайгүй юм биш. 449 чинь 500 мянга сая төгрөг юм биш тий. Энийг өмсөө үздэг юм лөө? 이거 이거 봐도 돼요? 사이즈. 115. Аа. 115. 어떤 색깔? 이 색. 색깔. 네. 65는 없어요. 이것도 한국 회사에 있긴 있어요. 많이 수밖에 없었어. Оюун томдчихлоо шүү дээ. Аймар том байна тий. Зах хантир аймар ядраатай юм. Машин дэрэг бариад явбал аа гэж зууралдаад ингээд. Ам хагалаад за айгуул зам хаагаад гээд. Ийшээ орж юм идэг гэсэн лөө. Энэ үнэ нь гайгүй юм байна. 8000, 9000, 8000, 6000 гэсэн гэнэ ийм. Янз солонгостууд маягийн хоолны газар. Юугаараа мэдрийг нэгтгэхэд нэг торонд хиймэр юм уу? Олон жижиг юм чи ямар ядраатай те. Аа баах юм. За. За шөлтэй юм идэх юм уу? Өглөө тийч ямар өглөө ямар юм идчихлээ. Өглөө чи юм идээгүй явж байгаа юм уус те. Талх банш. Тэгээд нэг шоколадны кремтэй талх малах юм лээ. Гараа явсан. Өө чи ингэ салцсан биш үү? Аа? Энэ угаасаа аюу хэврэг юм байна те. Энэ борон дангаар авахтаа л гоё юм дөө. Манай кармалч. За юу ах вэ? За энд ингээд дандаа ийм л хоолнууд байгаа юм байна. Бас ийм. Энэ юун 4000, юун 6000 гэдэг. Энэ юу юм? Хүйтэн гоймон байна. За хөлдөж өгч хүйтэн гоймон. Хослогдож зүгээр хуураг шиг гоймон. За. Энэ болохоор самартай хуралтай шил. Сүүжүү архи. Оо, сүүжүү архи юу ч юу. За энэ өөр юу вэ? Амдун гүкбаб. Энэ болохоор энэ хараа амдун гүкбаб гэдэг нөгөө нэг ногооны цуглуулга хүмүүсүүдтэй батайгаа юм. Удаага хийж иддэг хоолнууд нь энэ чамгүкбаб. Энэ чакгук хоёулыг идэдэг шүлний чи будаатай шүл юм. Юу юм чакгук гэдэг гэж шүл юм би мэдэхгүй шүү дээ. Бас ногооны шүл байхгүй. За. Наа чи юу? Энэ болохоор энэ ширбэн дээр харьсан бүлгүй гэж юм. Энэ болохоор хавирга. Шүлтэй юм уу шүлгүй юм уу? Энэ шүлгүү. Энэ бас кальби жонгу гээд хавирганы махыг хуурчихсан. Энэ кальби жим энэ жигэнсэн хавирганы мах. Тэгээ хэд гэж энэ үнэ? За энэ үнэр байна уу? Энэ аргун баб чинь 8000 төгрөг гэж байна. За. Энэ чанкук паб нь 9000. Энэ болохоор тэлгэж энэ бас арай жоохон өөр чанкук нь болохоор 9000. Сувио энэ одоо нэг үхрийн хавиргатай. Үхрийн хавиргатай. Хэжангук гэдэг нэг ногоотой шүл нь болохоор 9000. За, үнссэн. Үнссэн юм чи одоо. Панчан итгэхээс надаа нэг ийм хоол асгадгүй юм аваад гიშгчээч. Чима А? 주세요. 앞치마 주세요. 예, 알겠습니다. 앞치마. 하나예요. 야, 자. 어차피 그 국밥 나오면 Өдөр нэг гоё амт. Би хоол идэхэд өөрийгөө мялгаад ерөөсөө ингээд баг унгааш. Тэгээд яг энийг авахаа төмөс авах нь ч мангар язгаатай барихад баг эвгүй. Тэгээ энийг юм унгааш. Аа хүүхд шиг шүлхэвч хийгээд харин хаа очив энэ? Солонгосын хаасаагүй энэ. Амь шүлхэвч нь өгдөө. Ингээ идэхээрээ. А? Сая юу гэсэн? Тэр над чи шүлхэвч. 앞치마 주세요. <laughs> Үнэ. 반찬 дажгүй цэвэрхэн амттай. 반찬 маань. Энэ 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 одоо халуун жижиггүй юм мэдэхгүй аз мэдсэн хэрэг болно лээ. Зарим нь арга нь. Зарим нь гайгүй. Тэгээ ер нь халуун л даа. Халуун ч халуун юм. Ер нь бол халуун халуун. Зарим бүр алах гэж байгаа халуун гэж байна. Чинжүү их дуртай юу? 먹었다 뭐. Халуун чинжүү бас шагстай. 아? 몰라, 너 그랬다 이거. Амьд байгаа мэддэг байхгүй. 밥 먹고 싶은 이런 게 생기냐. 밥 먹는 게 아니라. Эхний хоолнд нэг сайхан юм өглөө ингээд панчан нэрчгээ сайхан панчаа гэжэр хэсэг цадна бас. Японд явж байхад бас ингээ хоолных нь өмнө бас хөөрхөн панчаа. Тэр нь панчаан гэж нэрлэдэг юм уу юу ч гэдэг билээ. Хоол хүлээх зуураа нэг юм жир. Манайхан мó Монголоо муу хэлэх гэх Монголоо муу хэлмээргүй л байгаа. Тэгээ яалч нэг гуанзанд орно. Нэг юм хавчуур өгөхгүй ирчихгүй. Манай хоол гарч ирнэ гэж дуугарахгүй. Хоол гарч ирнэ. Одоо гарч байна гэж яг ууртай. 3 4 асуучил тэр нэг мэдрэл муутайгаар дуудвал турж гэж байгаа бол айгуу цоо. Хүлээгээл хүлээгээл. Манай монголчууд мөндөө муу хэлж байгаа юм шиг те. Тэрийг нэг болиод хүмүүсийн хоол идэхийн өмнө нэг ийм хоол идэх шийр зугаа мугаа өгөөд аятайгаа харилцаад хүн нэгнийгээ хүндлээд 2 3 сая монголчууд нэгнийгээ хайрлаад хүндлээд байвал цөөхөн юм чинь нэг олон хүнд долгиондох шаардлага байхгүй шүү дээ. Яагаад юм бэ? Монгол хүн монгол хүндэд ойлгомжтой буруу юм байхгүй. Тэ? Монгол хүн хайрлаад бүчээр ямар ямар акт сон ба. Аа? Алах шиг. Муухай акт сонгонд орвол энэ нь баг. Хинжин гав. Гүппеги бүлгүүгээ гэдэг хоол ирсэн чинь жог наашлуулаарай. Гүппеги бүлгүүл гэсэн чинь хонины махан шүр шиг юм. Чихэрлэг амттай. Чихэр хийцэн. Чихэр хийцэн. Хүнтүүцтэй хонины махан, үхрийн махан шиг юм байна л да. Бүлгүү гэж тэр үхрийн махан шүү. Тэ. Балай битгий чихэр хийгэр гэж хэлдэг шүү дээ. Хэлдэг тэгээд хоол руугаа тэнэг юм шиг чихэр хийж. Тэнэг юм шиг байхдаа эдний тэгээд өөрсдийнх нь одоо хоолны нь үндэсний онцлог юм да тий. Чихэр гэдэг нь. Тэгээд будаатай чихэртэй будаатай махан шил болохоос та нэг үхрийн мах хийгээд тэр лүүгээ нэг халбага зөгийн бал хийгээд үзээрэй. Эсвэл нэг халбага элсэн чихэр ч юм уу. Тэгэл бүлгүү заяа. Жоохон сонгон хийгээл шүл чанаал нэг нарийнхан бүндүүц хийгээл халбага элсэн чихрийг хайж тэгэл бүлгүү. 엄마도 다시밖에 안 먹어. Чиний хоол. Ямар альбын амсаа утчаа. Энэ юу юм? Чангкук. Чангкук дотор нь дүүрэн Чангкук. цагаан манж байна тий. 너무 맛있어. Чангкук. Халуун ногоотой. 예민하고. чихэргүй шүл. Цагаан манжингаас нэг бууч. Миний хоолнд ямар ч ногоо алга. 무슨 엄청 맛있고. 잠깐만요..